Сайн бацааны хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлээр цахилгаан хэлхээний хүчлийн талаар үзнэ. За хичээлээ үзэхийн тулд бидний сурагчийнхаа 99 дугаар хуудаснаас хичээлээ хамтдаа эхлэе. Бидний гэр ахуйд байдаг цахилгаан хэрэгслүүд байдаг. Тэрний ард тэмдэглээ буюу заавар өглөөдийг бидний төдийлөн ашиглаж чаддгүй. Тэр физик өглөөдийг ашиг сурах нь нэн шаргатай цаг үе иржээ. За бидний жишээ нь бидэнд хамгийн ойрхон байдаг гар утас ба power bank. За энэ power bank-ны ард ийм тэмдэг тодруулсан эсэд харъя. Ийм тэмдэглээ байдаг. Энэ хоёрын тэмдэглээ адилхан байгааз. За тэгвэл эндээс багш нэгэн асуудлыг дэвшүүлье. За ямар асуудлыг дэвшүүлэх гэж байгаа вэ гэхээр power bank-аар гар утсыг хэдэн удаа тэнэлж болох вэ гэдэг асуудлыг дэвшүүлье. За тэгвэл хэдүүлээ power банкны энэ ард байгаа энэ физик хэмжлэгүүдийг аваад садаж авч үзье. За садаж аваад үзэхэд энийг физик утгаар унших юм бол нэг цагт 10,000 мА цахилгаан гүйлэх үнэ гэж үзнэ. За тэгвэл энэ мА-ыг хэдүүлээ шилжүүлье ампер руу. За мили гэдэг утга маань 10-ын хасах 10 зэрэг гэсэн үг. За тэгвэл 10 зэргийг 10,000-тай үржүүлэхээр 10 ампер цаг гарч байна. За тэгвэл эндээс power bank хэдийн хэмжээний цэнгийг өөртөө хөрвүүлж болох вэ гэдэг асуудал гарч ирж байна. За тэгвэл эндээс бид нэг өмнө 8 дугаар ангид өгсөн цахилгаан гүйдлийн талаар авч үзье. За цахилгаан гүйдэл дээр нэг ч хугацаанд урсан өнгөрөх цэнгийн хэмжээг цахилгаан гүйдэл гэж хэлдэг. За тэгвэл яах вэ гэхээр цэнийг тэнцүү гүйдлийн хүчийг үүсгэх нь хугацаа байна. За энд тоо утгаа оруулаад бичих юм бол 10 амперыг 3600 секунд үржүүлээд энэ power bank маань 36,000 кулон цэнгийг өөртөө хөрвүүлж байна гэж үзэж болно. За тэгвэл дараад нь гар утасны батарей маань бас яг энэ зачмаар энэ ард дугуйс хэсгийг аваад үзье дахиад. За энийг физик утгаар унших юм бол нэг цагт 1800 мА цахилгаан гүйдэл гүйж байна гэж үзнэ. За энэ өмнөхтэй адилханаар хэдүүлээ цэнгийг тодорхойлж болно. За тэгвэл яах вэ гэхээр 1 амперыг 3600 секунд үржүүлэхэд 6480 кулон цэнийг хөрвүүлэгдэж байна гэж. За тэгвэл бид нэр эхний асуулт тавьсан байгаа. Power bank-аар гар утсыг хэдэн удаа тэнэлж болох вэ гэдэг асуудал гарч байна. За тэгвэл яах вэ гэхээр гар утасны цэнгийн хэмжээг өмнө тодорхойлсон байгаа. 6480 кулон цэнэг гэж. Харин power bank-ны цэнгийн хэмжээг тодорхойлсон 36,000 кулон цэнэг гэж тодорхойлсон байна. За эндээс тэгвэл power bank-ийг гар утасны батарейг хэдэн удаа тэнэлэх вэ гэхээр ингээ хуваагаад үзэхээр 5 удаа. За тэгвэл энэ мэтлэн бид нэр гадуур дэлгүүрээс power bank худалдаж авахдаа артлан байгаа энэ тэмдэглэлийг сайн анхаарч авах нь чухал байна. Хөдөө орон нутаг явхад яах вэ гэхээр энэ power bank-ийнхаа миллион ампер цаг явж олон удаа тэнэлэх болохоор power bank-ыг сонгож болно гэсэн үг. За тэгвэл бид нэгэнд power bank-ээс байгаа учраас бидний цахилгаан үүсгэрүүдийг ярих чухал. Тэгвэл бидний гэр ахуйд хэрэглэдэг цахилгаан үүсгэрүүд дээр ийм тэмдэглэл байдаг. Жишээ нь хуруу зайвал 1.5 вольт, 9 вольт, 12 вольт гэсэн хэмжлэгүүд байна. Энэ юу илэрхийлж байгаа вэ? Та бүхэн нэг бодоо үзтээ. За эдгээр нь бол юу гэхээр цахилгаан үүсгэрийн хүчтэй байх. Юу гэсэн үг гэхээр 1 кулон цэнгийг шилжүүлэхэд хийгдэх ажлыг хүчтэй гэж хэлдэг. Үүнийг гаралтын хүчтэй гэж хэлнэ. За тэгвэл эдгээр хүчлүүдээ бид нэр амьдрал ахуйдаа А хэмжээтэй, 2А, D хэмжээтэй гэсэн зайнууд ашигладаг. За эдгээр зайнуудыг дээр бүгд яг 1.5 вольтын хүчтэй тэмдэглэлтэй байдаг. За тэгвэл энэ гурван хэмжээтэй өөр хэмжээтэй зайг чийдэнд холбол бүгд ижилхэн асах болов. За хэдүүл хамтдаа яг дуршилтыг үзье. Дуршилтыг сайн ажиглаад анхаараарай хүүхдтэй. За тэгвэл энэ дөрөв бидний нэг чийдэн байна. За 3 хэмжээтэй зайнууд энд байна гэсэн. За тэгвэл хэдүүлээ чийдэнгээ 3 өөр хэмжээтэй зайд холбож асаал чийдэн гэрэлтийг үзье. За чийдэнгийн хоёр тал хоёр нэмэх хасах шон гэдгээр нь ягаад хоёр өрөнгөс уцаар холбочих. За ихтэй хэдүүлээ 3А хэмжээтэй зайны гэрэлтийг үүсгэр залган гэрэлтийг харъя. Ажиглая. За бүгд сайтар ажиглаарай. За ийм хэмжээтэй хагасж байна. За тэгвэл одоо 2А хэмжээтэй чийдэн үүсгүүрийн чийдэн гэрэлтийг ажиглая. За ийм байна. За тэгвэл D хэмжээтэй буюу том хэмжээний зайны үүсгүүрийн чийдэн гэрэлтийг ажиглая. За ийм байна. За эндээс ажиглахад энэ 3 зайны хүчлүүд нь ижилхэн. За ямар тэгвэл эндээс яагаад 3 чийдэн маань яагаад ижилхэн асаад байгаа вэ гэдэг асуулт гарч байна. За энэ гуруулаа ижилхэн хүчтэй боловч хэмжээгээр өөр.
Энд бол хөндлөгчөө цэнгийн хэмжээ өөрөөр байна гэсэн үг. Жишээ нь жижиг зай жишээ нь одоо 10 хоног ажиллаа гэж үзэхэд энэ зай яг 20 хоног ажиллана гэсэн үг. Цэнгийн хэмжээний илүү. Энэ бол 30 хоног гэсэн утгатай, тийм утгатай байж болно гэсэн үг. Бид нэр энэ цахилгаан үүсгөө цахилгаан хэлхээнд яаж холбох вэ гэдэг асуудал гарч байна. За цахилгаан хэлхээнд элементүүдийг хэрхэн холбох та бүхнийг бодоо үзье. За цахилгаан хэлхээнд элементүүдийг ерөнхийдөө цуу холбодог. За энд бол цахилгаан үүсгүүр унтраалга буюу К, хэрэглэгч буюу читэн. Энэ гурван маань хэлхээнд битүү хүрээнд байж читэн яхаа энэ хэлхээгээр цахилгаан цэнийг урсч байна гэж үзсэн. Хэрвээ энэ хэлхээ задгаах юм бол цахилгаан цэнийг яхаа урсгаа болно гэсэн үг. Тэгвэл читэн асахгүй байна гэсэн үг. За эндээс хэдүүлээ цахилгаан хэрэглэгчийг авч үзье. За цахилгаанаар ажилладаг бүх цахилгаан хэрэгсэл техникүүд бүгд цахилгаан хэрэглэгчд ордог. За эдгээр зүйлүүд маань бүгд яг нэг ч цэнгийг дайраа өнгөхөд зацуулсан энергийг хэрэглэгчдэр унж байгаа хүчтэй гэж хэлж болно. За тэгвэл эндээс нэг дасгал ажиллая. Телевизээр 220 вольтын хүчтэд ажиллана гэж үзэх юм бол нэгтсэн нэг кулон цэнийг бүр хичнээн хэмжээний энерги зацуулж болох бай. За та бүхэн энийг хариулах үсттэй. За та бүхний саналтай нэгд байна уу? Үзье хэдүүлээ. За тэгвэл юу гэхээр 1 кулон цэнийг хэрэглэж нэвтрэх тутам 220 жоул энерги зацуулж байна гэж үзсэн. За энийг бүгдээрээ өөрсдөө бие дааж ажиллая. За энэ бол юу гэхээр 5 вольт хүчтэд ажилладаг гар утас байна тий. За тэгвэл цэнгэлж байгаа гэсэн. За тэгвэл 1 кулон цэнийг тутамд 5 жоул энерги зацуулж байна. За тэгвэл хүчтэй гэдэг зүйл маань 1 кулон цэнийг хэрэглэжээр нэвтрэн гаргахад зацуулсан энергийг хүчтэй гэж хэлдэг. За тэгвэл энийг томьёолж үзэх юм бол энергийг цэнийг туваавал хүчтэй гарна гэж тэмдэглэж болно. За эндээс нэгжийн задгаа хийх юм бол жоулыг кулон туваах юм бол вольт гэсэн нэгжийн утга гарч ирнэ. За тэгвэл хэдүүлээ хамтдаа сурагчдынхаа 103 дугаар хуудасны туршилтыг хамтдаа хийж үзье. За хийхээс өмнө багш нь аналог багаж буюу вольтметр багажийг хэрхэн ажиллуулж болох вэ гэдэг хэрхэн зөв хэрэгж болох вэ гэдгийг тайлбарж өгье. За вольтметр энэ вольтметрийн заалтан дээр 2 өөр хуваар байна. Дээд тоо, доор байна. За тэгвэл бид нэр өнөөдрийн юун дээр дээд хуваарийг харъя. За хэмжих хязгаар бол 15 вольт байна. За доотлын заалт нь бол хэмжих хязгаар нь 3 вольт байна. За манай энэ цахилгаан үүсгүүр бол хэдэн 9 вольтын цахилгаан үүсгэр байгаа учраас бид нэр доод хуваарийг юусаа ашиглахгүй гэсэн үг. Дээд хуваарийг. За тэгвэл утасныхаа нэг шонгийг хасар шон дээр заавал холбож өгсөн. За нөгөөх нь юу вэ? Бид нэр 3 вольт биш 15 вольтын хязгаар үнэтэй хэмжих учраас 15 вольтын хязгаар үнээр яхан холбож өгч болно гэсэн. За хуваар үнийг яаж унших вэ гэдэг асуулт гарч ирж байна. За тэгвэл эндээс 0-оос 5-ын хооронд бид нэг дээд тоо утга харж байгаа. 0-оос 5 хооронд хэдэн зураас байна гэдгийг тоолъё. За энд бол 10 зураас байгаа. Тэгвэл 5-ыг 10 тавихаар нэг хуваарийн үнэ хэд байх нь? 0.5 байх нь. Тэгвэл нэг зураас болгон 0.5 вольтыг хэмжинэ гэсэн үг. За амперметр. За амперметр бид нэр амперметрийн заалт бас хуваарийн өн 2 янз байдаг. За дээдлийн хуваарийн өн бол хэмжих хязгаар нь 3 ампер. За доод талынх нь 0.6 ампер гэж байна. Хэдүүлээ яах вэ гэхээр дээд 3 хэмжих хязгаар нь 3 амперыг хүртэл заалтыг ашиглая. За тэгвэл нэг шонг утасныхаа нэг шонг болохоор хас шон дээр холбоё. За нөгөөх нь 3 амперийн заалтан дээр яхаа хязгаарын юм дээр холбочих. За манай туршилтыг болохоор юу гэхээр читингийн гэрэлтэлт цахилгаан үүсгүүрээс хэрхэн хамаарах вэ гэдэг туршилт хийж байгаа учраас хэдүүлээ цахилгаан үүсгүүрийг яах вэ гэхээр нэгээр нь нэмж амперметр буюу цахилгаан амперметрийн заалт болон вольтметрийн заалтыг яах вэ хэмжих туршилт хийнэ гэсэн үг. За одоо тэгвэл багш нь хэлхийг эхний юунд дээр байгаа хэлхийг угсрын хамтдаа. За читингийн хоёр тал хуудсыг холбож өгье. За нэг утас энд холбогдсон байна. Нөгөө зүгт нь нөгөө шондноос холбож өгье. За эндээс К байгаа түлхүүр. Түлхүүрийн нэг үзүүрт нэг шонгоо холбож өгье. За маа дээр энэ цуваа хэлхээ явж байгаа байна. За амперметрийг хэлхээнд ямагт цуваа холбодог. За тэгвэл энд яг нэг хас шон дээр нэг утас холбоод за нөгөөтөө бид нэр амперметрийн дээд хязгаарын үнийг унших учраас 3 амперийн заалтан дээр шонгоо зооч.
За эндээс яг хөө батарейнд холбох учраас батарейны тэг вольт гэсэн үүсгүүд яг энэ шонгоо зоогод үгүй. За нөгөө хэлхийг битгүү байх учраас хэдүүлээ. За энд яг хөө 1.5 вольт хэлхэн дээр холбож үзье. За манай дээр юу гэхээр нэг үүсгүүр болон үүсгүүр дээр гэрэлтэлд ямар байгаа вэ? Тэр хоёрын вольтметрийн заалтыг хэмжих байгаа. За тэгвэл бид нэг хэлхээ өгсөн байна. За энэ гүйтгэлийн хүчийг хэмждэг багаж учраас гүйтгэлийн хүчийг заана. За манай дээр одоо хэлхээ задгаа байна гэсэн. За тэгвэл би энэ К-ийг хэмжих өгвөл чийдэн маань асч байна. За чийдэнгийн энэ асч байгаа нөхөр удаасч байна тий. За тэгвэл гэрэлтэлд явах гэхээр бага байна гэж үзсэн. За тэгвэл хэдүүлээ энэний вольтметрийг хэмжих учраас яах вэ гэхээр вольтметр багажийг хэрэглэгчдэд ямагт дандаа яхан зэрэгцээ олбож өгдөг. За тэгвэл хэдүүлээ чийдэнгийнхаа заалтын вольтметрийн юг хоёулангийн холбоод бариад өгч болно гэсэн. За тэгвэл одоо вольтметрийн заалт яасан бэ гэхээр хэдэн зугаас болсон энэ тоолъё. За 300-аас байна тий. 300-аас гэвэл нэг хуваарь нь хэдүүлээ 0.5 гэсэн. Тэгвэл 300-аас бол 1.5 вольт байна гэж үзэн. За тэгвэл хэрэглэгчдэр 1.5 вольтын хүчтэй унж байна. За гүйтгэлийн хүчийг хэмжиж хэдүүлээ. За дээр бол нэг зураас нь бол энэ дотор 10 байгаа юм чинь нэг зураас нь 0.1-ийг хэмжиж өсөг. Тэгэхээр энэ хэнийг зураас гарантай тийм хэдүүлээ 0.1 ампер гэж үзье. За тэгвэл энэ ампер метрийн заалт юу гэхээр 0.1 байна. Ампер байна. Хүчлийн хэрэглэгчдэр унж байгаа хүчлийн заалт бол 1.5 вольт юм. За тэгвэл энэгээр хэмжээнд бид нэр маш их цаг хугацаа зарцуулах учраас энэний хооронд хэдүүлээ мультиметр гэдэг багажийг авч үзье. За мультиметр багажийг хэмжихдээ бид нэг юм анхаарах хэрэгтэй байгаа. Юу гэхээр ямар юу хэмжиж байгаа гэдгийг сайн анхаарах хэрэгтэй. Хүчлийг хэмжиж байгаа, вольтметрийг, ампер метрийг хэмжиж байгаа гэдгийг сайн анхаарах шаардлагатай. За тэгвэл энэ мультиметрийг хэдүүлээ өнөөдрийн байдлаар юу болохоор вольтметр болгон ашиглая. За тэгвэл вольтметрийн болох учраас энд вольтметрийн мультиметр дээр хоёр юм байгаа. Долгионсон хэлбэртэй дээд нь шулуун байна. Тэгвэл өнөөдөр бид нэг тогтмол цахилгаан гүйдлийг хэмжиж байгаа учраас тогтмол цахилгаан гүйдлийн хүчлийг хэмжиж байгаа учраас хэдүүлээ яах вэ? Тогтмол хүчил рүү болгоод өгье. За тэгвэл одоо энэ хоёр шон байна. За нэг шонгоо хэдүүлээ ком гэдэг зүйлөөр холбож өгнө. За бид нэр өнөөдөр энэ мультиметрийг юу болгож байгаа гэхээр вольтметр болгож байгаа учраас вольт гэсэн яхан залтар нэг шонгоо холбож өгнө гэсэн. За тэгээ ингээд асаачаар манай яхан вольтметр болчихно. Энэ багж маань вольтметрийг одоо оруулж ийн гэсэн үг байна. За энийг хэдүүлээ ампер метрийн оронд оруулъя. За тэгэхээр бас яах вэ гэхээр хоёр шон байгаа. Тэрийг холбож өгнө. За тэгвэл бид нэр одоо нэг зүгээ шонгоо нэг утасныхаа үзүүрийг ком дээр холбож өгөөд нөгөөдөл бид нэр гүйдлийн хүчийг хэмжих учраас тогтмол гүйдэл гэдэг зүйл рүү оруулж өгье. За тэгээд энэ дээр ампер гэж байна. Тэгвэл амперг бол гүйдлийн хүч хэмждэг нэгж байгаа. Ийш оруулж байна. За энэ бол одоо манай дээр өгөх гүйдлийн хүчийг хэмжих багаж болж хөрж байна гэсэн үг байна. За одоо нэмэлтүүлээ ампер метр болсон гэсэн. За тэгвэл одоо энэний орнд хэдүүлээ яах вэ гэхээр ампер метрийн оронд мультиметрийг оруулаад холбож олно гэсэн. За энэ үзүүртний холбоо ячээ. За нөгөө үзүүртний. За ампер метрийг бол хэлхэн заав цовоо холбодог. За одоо энд ингээд тоо утгын түн гарч байна. За хэлхийг салгачээ. За энийг хөдөлөө. Энэний оронд яах нь вэ? Авч үзье гэсэн. За өнөөдөр энэ багжийг ашиглахгүй байх нь. За хамтан гавчих. За тэгвэл одоо хэдүүлээ хиний хэмжээтэй аваад үзсэн байгаа. Дараагийн хэмжээлтэй оръё. За дараагийн үүсгүүр зургтай болох юу гэхээр хоёр үүсгүүртэй байна. Бус нь хэвээр гэсэн. За тэгвэл эндээс багш нь юу гэхээр 1.5 вольт бол нэг үүсгүүр нэмэх нь энд 3 гэдэг вольтрын шонг зөөгөөд авч хийж болно гэсэн. За ингээд хэлхээ задаа очоо энийг залгах юм. За гэрэлтэлд ямар вэ нөө? Илүү тод байна. За энэ хасах гэдэг утга маань яг хөр энэ шонгийг солиод хийсэн байна гэсэн үг байна. Манай ампер метрийн заалт болохоор хэдрүү байхаар 0.28 байна. За энэ бол мультиметр бол яг хөр 108-тай хэмжинэ. За тэгвэл энд гүйдлүүч маань 0.28 ампер болсон байна. За хүчлэл болохоор 300-ийн
5 вольт. Энэ дээр унж байгаа хүчтэй бол 305 вольт хүчтэй унж байна гэж үзье. За дараагт нь дахиад зай өвсгөрийг дахиад нэг нэмж байна. Тэгвэл эндээс 4.5 вольт руу олж өгсөн. За холбоо үзэхээр вольтметрийн заалт 463 руу заасан байна. За энэ дээр тэгвэл 462 вольт баг. Энэ дээр унж байгаа хүчтэй. За гүйлийн хүчний заалт бол 0.36 ампер. За ийм ампер байна. За дахиад дараагийн зураг бол бидний 4 үсгэр гэж байгаа. 4 үсгэр. 4 үсгэр толбож өгье. Тэгвэл эндээс одоо юу гэхээр энэ 4 зай оруулж байгаа гэхээр 6 вольт гэсэн үг. Харахад чийдэн гэрэлтэлтийг сайн ажиглаад хараарай хүүхдээ. За эндээс хүчтэй хэрэгжтэр онж байгаа хүчтэй 614 вольт. За тэгвэл энэ дээр хүчтэйглээ 614 вольтын хүчтэй онж байна гэж үзсэн. За гүйлийн хүчний заалт бол 0.41 ампер. За 0.41 ампер. За тэгвэл энэ ихийг 0.41 амперын гүйл гүйж нэ гэж үзэж болох нь. За даад нь 5 үсгэр буюу 7.5 вольт хүч залгая. За чийдэн гэрэлтэлтийг сайн ажиллаж хараарай хүүхдээ. За хүчтэл нь бол 761 вольт байна. За 761 вольт. За ихээгээр гүйж байгаа гүйлийн хүч маань 0.47 ампер байна. 0.47 ампер. За дараад нь 9 вольтын үүсгүүр залгая. За ингэж зөөчнөс. За чийдэн гэрэлтэлд яаж гэнэ үү? Сайн тэрийг бид нэ ажиглах хэрэгтэй байгаа. За энэ дээр шийдэн дээр унж байгаа хүчтэй 878 вольт байна. За 878 вольт. За энэ хэлхээгээр урсан өнгөж байгаа гүйлийн хүч нь 0.5 ампер. За эднээс дүгнэхэд зайны үүсгүүрийг нэмэхэд шийдэнгийн гэрэлтэл хэрхэн ажиллаж байна хүүхдээ. Гүйдлийн хүч болон хүчлийн хамаарлын график байгуулаарай. За тэгээд гэрээнд даалгаварт сургагчийнхаа 100 дугаар хуудсанд байгаа дасгалыг ажиллана. За 100 дугаар хуудсан дээр ямар дасгал байгаа вэ гэхээр энэ дээр байгаа хүснэгт энэ доор байгаа хүснэгтийн дасгалуудыг ажиллана. За дараад нь болохоор 101 дугаар хуудсан дээр байгаа энэ хүснэгтийг доор дасгалтай бас хамтдаа ажиллана. 103 дугаар хуудсны энэ доорх байгаа дасгалуудыг хийнэ. За 107 дугаар хуудсны дээр байгаа дасгалыг хийнэ. За энэ дасгалуудыг хийгээд хичээл орж байгаа физикийн багш нартай үзүүлээрэй хүүхдээ. Анхаарал тавсанд баярлалаа.